Бачаар бачаар гэсэн. Бичлэг хэлэхээс өмнө та хэдэд би яруулах юм байна. Тэр нь юу вэ гэхээр that's actually good news. Сүүлийн 28 оногт subscribe дарсан хүмүүс нь 38% болоод subscribe дараагүй хүмүүс нь 62 болсон байна. 0.1% ч 38% болсон байна. Guys, бүгд нь маш гоёрлаа. Тэгээд ихтэй стил 62% subscribe дараагүй байгаа гохгүй. Please guys, subscribe дараалаа. Please come on guys. Тэгээ бүгдөө хэвчлэн даа. За хаагаас тэгээ та бүхэн өглөө 4:00-ийн өдөр бичлэгээр бүгдөө Yellow Combo буюу Shark Bash Combo бүгдөө хаах. Тэгээ нийт $380 доош байгаа үнээр юм байна. Бүгд үнийг нь болохоор багас болчих юм шиг окей. Окей, let's go. За тэгээ Бэйли болон бууны сонголтонд бол нэг юмрх юмнууд байна. За тэгээ бүгдөө шууд City-ийн буунуудаас эхлэе гэж бодож байна. За City-гээс USB Torque Minimal Wear $1.11 гинэ. Copenhagen-ийн Papers 4-ийг наалаа. Тэгээ $1.24 гэж байна. Бүм. Нэр нь Монгол зин шар стикерүүдээр бүр өгөх юм биш те. За дараагийн P2000 дээр Amber Freight Field Test нь $2.40 гэж байна. Окей, Amber Freight бас ингэж ашиглаж болох юм байна тийм. Dual Beretta's Cartel Minimal Wear 35 зэ. Ойн ямар цэн биш шээ тий. Woo, окей. Энийг санах юм байна да. Cartel гинэ. Окей. За P250 дээр Wing Shot Field Test нь $1.36. Оо, Brothers actually looking good. За дараагийн 57 Monkey Business Battles Garden $1.63 гинэ. Оо, god damn, bro. Monkey Business бол яг энэ ч бол гоё л орж ирэх юм байна. За дараагийнхан Desert Deagle дээр Bronze Deco Factory Neven 36 цент. За тэгээ Coiled Strike гэдэг стикерийг 4-ийг наасан 29 центер 4 гэхээр $1.16 нийлээд дискинтэйгээр нийлээд $1.52 та нар ийм Deagle харах нэ. Уу. Damn, үчи протер бас actually fucking creative motherfucker zacker man. Holy moly. Таач идвэш. Окей, окей. За дараагийн MP9 Starlight Protector Bats Guard $1.64. Oh, that looks shiny. Чих Bats Guard. За тэгээ Max 7 Bulldozer Bats Guard $7.63. Болж гэн, болж гэн. За дараагийн Famas Natural Net Field Test нь 63 цент. Болж гин. Энд жоохон царайлаг байвал гоё юм тий. Оо, за дараагийн аймар сонирхолтой заяа. Chanticos Fire Field Test нь $22, Vitality-гийн хоолойг 4-ийг наагаад 78 центи хоолоо нь $3.12, Skintech-гээ нийлээд $12.12. Биш $25.12 болж байгаа юм байна. Оо, shit. Би Vitality-г Chantaco дээр ингэж амар гой зөксөн гэж бодоогүй шүү дээ. Зөксөөд идэх шат. Нэрэл өнгө нь ингэх юм байна тий. Okay, that's cracked, bro. За дараагийн Bats Kill Field Test нь $6.41. За тэг Extermination гэдэг стикерийг нэг стикер нь 0.38 цент гэдэг юм байна. Дөрийг авлаа $1.52. Тэгээд Skinty-г нийлээд $7.93 дээр бөм. Им стикер байт юм уу те? I'm seeing this shit first time, eh? Бас гой харагч шүү. За тэгээ SSG Big Iron Field Test нь $6.80 гинэ. I know this, eh? Ой вэ. За дараагийн up. Up. Popos. Minimal Wear 98 цент. За тэгээ Toxic гэдэг стикерээс 4-ийг наасан байна. Дискинтэйгээ нийлээд $1.86. Энэ одоо атро гарч ирэх гэсэн таамагтай. There's no way, bro. Оо. Ойл фабос чи би бүр хинт чирэггүй агли скин гэж боддог ус чи нүгчгийн миний бодлыг яг үүнд өөрчилчлөө. That's cracked, bro. За бүгдөө terror side руу орцгоё. За terror дээр мэдээж хамгийн ихний bullet queen гэдэг clocker хэлчин field test-д navy-гийн RMR-ын хоолоо 4
4-ыг нааж байгаа, 3-ыг нааж байгаа юм байна. Тэгээд скинтэйг нэлээд $5.55. Navi-гийн RMR-ын хоолой нь болохоор өөрө 12 цент, тэгээд 3 гэхээр 36 цент болж байгаа юм байна. Энэ хоолой биш юм шүү. Энэ хоолой биш үү ямар ч гэж. Угаасаа хоолой гэж бичээгүй юм. Хоолол гэж чинь what the fuck юм шиг нэ. RMR-ын стикерүүдийг би мэдгэвгүй л дээ. За CZ Yellow Jacket Field Tested $3.72. Оо. Of course. Yeah, that was full injector guys. Tech 9 fuel injector $3.10. Yeah, gang. Terror бол гоё юм байна те. Mac 10 Stalker Wellborn $7.32. Terror бол өгд юм байна те. За дараахны NPCM Nako Ben Field Tested $15. Террор бол нэр шар дээр л өгөх юм байна тий. За дараагийн матер цаа Insanagator Field Tested $1.30 гинэ. Болж гээ. За мэдээж Galilee Chatterbox Battles Guard $6.85. Тэгэл яах вэ? Террор дээр бол нэр өгдөн шогдөг шатэн өө. АК дээр нь заа юу? Fuel Injector Battles Guard $98 заа юу? Ace Devil гэдэг foil-ыг $3.79 гэдэг юм байна нэг ширхэг нь. Дөрвийг аваад $15.16. Skit-тэйгээ нийллээ $113.16 гинэ. Оо! This is even Battles Guard bro. Тэд Fuel Injector Lux clean. Oh shit, хөл хөглөх шат. Аа, эргэж. Ой, энэ бол double craft байна уу guys? Look at this shit. Look at this. Look at him. Аа, шок. Ой, энэ бол лаач нөө. No joke. That's looking good. За, дараагийнх нь болохоор SG-ийн Colony IV гинэ. Colony 4 field test-д $6.79 гинэ. Ой, ийм skin байт юм штий. Shit. За ингээд шар комбо маань нийт $398 босч байгаа юм байна. Looks fucking good right? Тэгээ энэ хүү бичлэгийг бэлдэж өгсөн үчигтэй маш их баярлаа. Тэгээ таадад ямар крафтууд таалагч байна? Таадад ямар өнгөний крафтыг хийлгмээр байгаагаа коммент хэсэг дээр бичвэл тэрүүгээр ч юм байна. Дараагийн бичлэг дээр хийх болно. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээ уучлаарай guys, мэнчин шүнжэнгөө нойргүй явж байгаа имчлэг хийж байгаа шүү. Тэгээд үнэхээр ярэмэрэ дайлцсан бол sorry guys. Үнэхээр sorry guys. Хүний амьдрал нэрээ мань амар ядарч юм л да. Тэ зүгээрээ хатаас дээ байрлаа гэсэн.